Найм арван нэг. Энэ хөтөлбөрөөр засгийн газрын ээлжид хурлаас гарсан шийдэл шийдвэрийг хүрэг найм. Хөгжлийн банкны 140 орчим тэрбум төгрөгийн чанаргүй зээл эргэн төлөгдсөн байна. Эрдэнэс таван толгой компани 160 тэрбум төгрөгийн зээлээс 117 тэрбум төгрөгийн зээлийг эргэн төлсөн бол үлдсэн 43 тэрбум төгрөгийг ерх оны эхний сард төлөхөөр тогтжээ. Түүнчлэн Мяд компани 10 тэрбум төгрөгийн зээлийн үлдэгдлээ бүрэн төлж барагдуулсан байна. Хөдөлгөөний цемент шахуу хувьцат компани эрэл шин ярмаг хорооллын авсан зээлийг эргэн төлүүлэхээр шуурхай ажиллаж байна гэж сангийн сайд Жавхлан хэллээ. Тус банкны зээлийн эргэн төлөлт тулгарч байгаа бэрхшээл оны сүүл гэхэд чанаргүй зээлийн төлөлт ямар байх зэрэг асуудлыг засгийн газрын өнөөдрийн хурлаанд оруулж танилцууллаа. За мөн одоо тоск, носкос за нийлээд 1 тэрбум гаруй төгрөгийг мөн төлж баригдуулсан ийм үнэтэй байна. За цаашдаа бид хөтөл цемент болон эрэл компани чанаргүй зээлүүдийг төлөвлөж за мөн өмнө танилцуулж байсан шинэ ярмаг хорооллын зээлийг одоо баригдуулах тал дээр нийлээд хүчтэй явж ажиллаж байна. За энд одоо онцлж хэлбэл бидний энэ үйл ажиллагаанд одоо хүчний байгууллагууд ялангуяа алтай тэмцэх газар маш сайн хамтарч за дэмжлэг үзүүлж ингэж ажиллаж байгаа. За ойрын хугацаанд одоо бодтоо үр дүн гаргахаар ингэж зорж байна. Нэг 800 тэрбум төгрөг одоо төлөгдсөн байна гэж бид жилийн эцсүү үүнийг одоо нэг их 80 төгрөг ийм зорилго тавиад ажиллаж байгаа. За энэ хугацаанд тэгэхээр түрүүн би хэллээ. Энэ эрхлийн зээлэн дээр одоо нилээдгүүд энэ далдлын арга хэмжээ авах, за өмчний одоо хурааж авах ажил хийгдэн. За хөтөл зээлийн хувьд бол ямар ч байсан тус үйлдвэр үйл ажиллагаа нь бол явж байгаа. Үйл ажиллагаа нь явж байгаа, зах зээлд одоо бүтээгдэхүүнээ нийлүүлж байна. Тус компани өөрийн одоо үйл ажиллагааг санхүүжүүлэх нилээд тийм санхүүгийн өндөр ийм ачаалттай явж байгаа. За энэ дундуура одоо манай зээлийг төлөхөд үйл ажиллагаа доголдох зогсох ийм эрсдэлтэй байгаа учраас үүн дээр төрийн жуулчлал хөсөлтийн газартаа хамтраад хөдөлмөрийн банкнаас ажлын хэсэг гараад за хэд хэдэн хувилбарууд дээр ажиллаж байна. За дараагийн удаа засгийн газар одоо хэрхэн яаж шийдэж орох хугацаанд баригдах талаар нэлээд тодорхой мэдээлэл өгч ажилланаа. Хөгжлийн банкны чанаргүй зээлээс өнөөдрийн байдлаар 800 тэрбум төгрөг төлөгдсөн. Энэ оны сүүл гэхэд 1.8 төгрөгт хүргэн. Хөдөлгөөний цемент шахуу хувьцат компани дотоод санхүүгийн асуудал сайнгүй байгаа ч зээлээ төлүүлэх талаас нь шуурхайлж байна гэж сангийн сайд Жавхлан хэллээ. Гадаад валютын улсын нөөцийг нэмэхийн тулд нүүрсний бүх гэрээг цахимжуулж гэрээний дагуу нүүрс хилээр нэвтрүүлнэ. Ингэхдээ хилийн үнээр худалдана, тодруулбал гэрээнд суусан нөхцөлийн дагуу нүүрсийг гадагш гаргана. Гарч байгаа нүүрс болгоныг бүртгэнэ гэж ойлгох хэрэгтэй. Ажил энэ оны сүүл ихэд цэгцэрч бүрэн хэрэгжээд явна гэж эдийн засгийн хөгжлийн сайд Хүрэл Баатар онцоллоо. Валютын нөөц нэмэх тогтоолд нүүрсээ хил үнээр худалдах тухай тусглаа. Уурхайн амны үн, хилийн үн хоорондоо ялгаатай. Уурхайн амнаас 1 тонныг 71 Америк доллараар борлуулдаг бол хилийн үн 129 Америк долларт хүрдэг. Тээврийн улмаас 53 Америк долларын зөрүү үүсдэг. Нүүрсний экспортын тоо өндөрч дүү хэмжээний валют орж ирэхгүй байгаа нь урьдчилан борлуулдаг жишиг үн гэрээний үнийн зөрүүнээс шалтгаалж байна. Иймээс борлуулалт гэрээг ил тод болгох замаар цэгцлэх шаардлага үүссэн учраас засгийн газрын ээлжид хурлаанаар хэлцээд тогтоол гаргасан гэж эдийн засгийн хөгжлийн сайд Хүрэл Баатар тодтоглоо. Засгийн газар сүүлийн 2 удаагийн хурлдааны дараалан хилцээд өнөөдөр засгийн газрын тоол гаргаж байна. За Монгол улсын статистикийн тоо мэдээ харахаар экспортын тоо хэмжээ их өндөр байгаад байгаа. Гэтэл яг түүнтэй нийцсэн хэмжээний валют орж ирж байна үгүй юу гэдгийг тэр ихтэй мэдээд сайн анзаарсан. Тухайлбал ингээд экспортын дүнг аваад үзэхээр 1.8 тэрбум Америк долларын одоо нүүрс экспортлогдсон гэдэг мэдээ байдаг. Зөвхөн жишээ шүү. А гэтэл 1.8 тэрбум Америк долларын тэнцүү хэмжээний нүүрс экспортлогдчод яг хичнээн хэмжээний энэ хэмжээтэйгээ тэнцүү хэмжээний доллар Монгол улсын одоо банкны системд орж ирсэн байна уу гэдгийг эхлээд үзсэн. Эндээс үзэхэд одоо жишээлбэл 1.8 тэрбум Америк долларын нүүрс гарлаа гэсэн мөртлөө орж ирсэн долларын хэмжээ 500-аас 600 сая доллар байх жишээтэй зөвхөн нэг компани жишээн дээр аваад үзэх. Түүнээсээ 3 дахин бага хэмжээний валют орж ирсэн бэ гэдгийг аваад үзэхээр хэд хэдэн шалтгаан байгаа. Ямар үнээр Монголын нүүрс зарагдчих байх ёстой вэ? Уурхан ам дээр зарагдсан нүүрс гэдэг бол жишээлбэл тухайлбал 71 долллараар тонн зарагдчих. А хил үнээр зарагдвал
129 долллараар зарагдаж байгаа. Тэгэхээр 51 Америк долларын зөрүү гарчирч байгаа. Энэ бол үндсэндээ тээвэрлэлт болгоо. Тэгэхээр манай уурхаанууд ам үнээр нүрсээ зарчих юм бол Монголын банкнд тоон тутам 71 доллар орчирч байгаа. Хилүүнээр зарчвал 129 доллар нэг тоон тусмаас орж ирэх гэсэн. Тэгэхээр бид нар валютынхаа нөөцийг нэмэгдүүлэхийн тулд яах аргагүй хилүүнээр зардаг. Тэр их хэмжээний мөнгө доллар нь Монголынхаа утаг дэвсгэр дээр Монголынхаа банкуудад орж ирж байгаа. Энэ нөхцөл байдлыг хангах зорилгоор бүх уурхаан амаар зарах биш, одоо бүгднийхээ хүлээний хилүүнээр зарагдаж 71 доллар тоон тутамдаа биш 129 доллар тоон тутамдаа Монголын банкнд орж ирж байгаа нь зүйтэй гэдэг ийм зохицуулт хийж байгаа. Хоёрдугаар зохицуулт нь бүх гэрээг цахимжуулж гэрээний дагуу бүх зүйл тэгээ хилээр экспортлож яагаад вэхээр уурхаан дээр олборлогдсон нүүрс хилээр ачигдаад гарах энэ бүх үйл ажиллагааг цахимжуулж бүртгэлж үлнэ. Үүнтэй холбоотойгоор бүх гэрээгийн ялгаагүй одоо тэр цахимжуул. Тэр гэрээн дээр суусан нөхцөлийн дагуу тухайн нүүрс экспортлогдно гэж явах учиртай. За ингэж чадах юм бол бид нар уурхаан амнаас хил хүртлэх дунд байгаа янз бүрийн зөрчил эн тент нь одоо алдагддаг, хөл зөрчигддэг бүх зүйлийг бид нар цахимжуулах бүрэн боломжтой. Ингэж чадчихвал бидний хувьд бол гарч байгаа нүүрс болгоныгоо одоо яг хичнээн сая тон нүүрс ямар компани, ямар гэрээгээр, ямар нөхцөлтөй гарч байгаа вэ гэдгийг бид нар одоо бүгднийг бүртгэлжүүлж мэдэх юм бүрэн боломж бол бүрдчихэж байгаа. Үүнийг бид нар одоо тогтоолдоо оруулж ирж өгч байгаа маа. Ингэж чадах юм бол үндсэндээ ихээхэн дэвшил болно гэж үзэж байгаа. Тэгээ энийг бол хийх бүрэн бэлтгэл ажлууд нь хангагдсан. Жишээ нь 1.8 тэрбум Америк долларын нүүрс аргасан ганцхан компанид хэдийн хэмжээний доллар орж ирвэ гэд харахаар 500-аас 600 сая Америк доллар байна. Энэ бол зөвхөн нэг компани баримт. Ерх оны 1-р сараас эхлэн нүүрсийг бийжээр борлуулна. Ингэснээр олон худалдан авахч орж ирэх таатай боломж бүрдэнэ. Гадаад зах зээлд газрын баялаг түүхий эдийн үн боломжийн төвшөнд байна. Иймээс борлуулалттай анхаарч валютын нөөц нэмэх чиглэлд онцгой анхаарч ажиллана гэж эдийн засгийн хөгжлийн сайд мэдгдлээ. Түүнчлэн засгийн газрын тогтоолд төрийн өмчөд аж ахуйн нэгжүүдэд валютын орлого олж нөөц бүрдүүлэхэд хувь нэмэр оруулах үүргийг тусгажээ. Манай улсын гадаад валютын албан нөөц 2.8 тэрбум Америк доллар байна. Гадаад валютын улсын нөөцийг нэмэх тогтолцооны шинжил болон богино дунд хугацаанд экспортоос олох валютын бодит орлогыг өсгөх арга хэмжээнүүд хэрэгжснээр ашигт малтмлын борлуулалтын үйл ажиллагаа илт тодволно. Мөн баялагийг олон улсын үнээр худалдаалах боломж бүрдэх, олборлолтоос экспорт хүртэлх бүх үе шатанд цахим төлбөрийн баримтын бүртгэл хийж, ашигт малтмлын шинжилгээний дүгнэлт гайлын бүрдүүлэлтийг автоматар гүйцэтгэх тогтолцоо нэвтрэх нь валютын улсын нөөцийг нэмэх боломж бүрдэнэ гэж үзэж байна. Өмнө говь, дорно говь, дорнот, Сэлэнг аймагт бомбын захиргаа байгуулна. Ингэснээр бомбын үйл ажиллагааг нэгдсэн удирдлагаар хангах үүрэг хүлээж ажиллах юм. Түүнчлэн засгийн газар стандартчл хэмжил зүйн талаар төрөөс баримтлах бодлого үндэсний хөтөлбөр боловсруулж батлана. Стандарт бол улс орны хөгжлийн үндэс учраас засгийн газар энэ салбарын шинжилд анхаарахаар болжээ. Шадар сайд амар сайхан. Стандартын байгууллага зөвхөн стандарт батлаад эсвэл батлуулахыг хүлээгээд суудаг биш. Хаана ямар стандарт шаардлагатай байна? Түүнийг боловсруулах, батлуулах, мөрдүүл чившүүлэх, олон нийтэд сурчлан таниулах улмаар хяналт тавих учиртай гол байгууллага. Энэ зарчим хэдийн алдагдсан. Тухайлбал төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа, ажил үйлчилгээ худалдан авах ажиллагаанд холбогдох стандарт техникийн зохицуулалтын шаардлагыг тусгаж өгөөгүйгээс төрийн худалдан авалт чанаргүй болж олон талын шүүмжлэл дагуулдаг. Иймд холбогдох хууль тогтоомж, эрх зүйн баримт бичигт стандарт техникийн зохицуулалтыг заавал бий болгохоос энэ салбарын шинжилэл эхэлнэ. Монгол улсын сайд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга амар баясгалан. Энэ сайд бий болсонтой холбоотойгоор сайдын ажлын алба байгуулагдаж цаашдаа Монгол улсын бонтын захиргаа аль төвшөнд хэрхэн үйл ажиллагаагаа явуулах гэдэг асуудал бол өнгөрсөн хугацаанд яригдж, засгийн албаны төвшөнд бол шийдэгдсэн байсан. Ингээд засгийн газрын хурлаанаар орж Монгол улсын бонтын сэргэлтийн асуудал эрхэлсэн сайд, за мөн сайдын дор байгаа бонтын үндэсний захиргаа байна. За захиргаа нь цаашдаа дөрвөн аймагт салбар нэгжээ байгуулж ажиллахаар одоо шийдвэр гарсныг бас та бүхэндээ дуулгая. За дөрвөн аймаг нь бол Өмнө говь, Дорно говь, Дорнод, Сэлэн гэсэн дөрвөн аймагт бонтын аймгийн салбар захиргаа үйл ажиллагаа явуулна. Тухайн аймагуудад байгаа бонтын нэгдсэн үйл ажиллагааг нэгдсэн удирдлагаар хангах үүрэгтэйгээр байгуулагдсан гэдгийг та бүхэндээ хэлье. За энэ аймгийн төвшөнд байгуулагдсан захиргаа маань хоёр талтайгаа буюу Бүгд-Найрамд Хятад Ард Улс, Орос Улбаны улстай ижил төвшөнд харилцаа үүсгэж, хэллийн бонтын төвшөнд үүсээд байгаа хүндрэл бэрхшээлийг арилгахын төлөө үйл ажиллагаа явуулах боломж үүсэ гэдгийг нэгдүгээр хэлье.
За хоёрдугаарт өнөөдөр Монгол улсын шатар сайдын зүгээс Монгол улсын стандартын нөхцөл байдал өнөөдөр ямар төвшөнд байна вэ гэдэг асуудлаар засгийн газрын хурлаанд мэдээлэл хийж за энэ асуудлаар бол засгийн газрын гишүүд ерөнхий сайдын зүгээс бол бас нэлээд өргөн хилцүүлгийг өрнүүллээ. За энэ хилцүүлэг өрнүүлсэн үндсэн дээр Монгол улсад хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа стандартыг цаашдаа бүрэн биелээ болж мөрдөгддөг байх энэ хэрэгцээ шаардлага бол нэн тулгунсан асуудал байна гэдгийг бас ерөнхий сайд шатар сайд холбогдох салбарын сайдын зүгээс хэлсэнийг бас энд дурдмаар байна. За өнөөдрийн байдлаар Монгол улсад 6524 стандарт одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байна. За үүнээс одоо эрүүл мэндийн 744, барилгын материалын 655, хүнсний 645, хөдөө аж ахуйн 381, уул уурхай ашигт малтмлын 341, тэмжилзүйн 282, хүрээлэнгүй орчны 235, за авцамын 214, эрчим хүчний 167 гэх мэт одоо стандартууд бол Монгол улсад хэрэгжиж байна. За энд одоо онцгойлонд дурдвал бид засгийн газрын бодлогоор хэд хэдэн салбарыг хөгжүүлэхийг эрхэмлж байгаа. Үүн дотроо жишээ нь аялал жуулчлалын салбарыг бид энэ тэргүүнийг хөгжүүлэх салбар гэж авч үзэж байгаа бол өнөөдөр одоо Монгол улсад эсэргээрээ аялал жуулчлалын салбарын 15% стандарт хэрэгжиж байгаа ийм байдалтай байна гэж нэг үзэж байна. За хоёрдугаарт нь стандарт хэмжилтэн газрын бас нэг үйл ажиллагаа бол баталгаажуулалтын үйл ажиллагаа байдаг. Тэгвэл энэ баталгаажуулалтын үйл ажиллагаа бол улсын хэмжээнд маш хангалтгүй явж байна гэдгийг засгийн газрын хурлаан дээрс дүгнэсэн. За энэс үүдэлтэйгээр энэ стандартыг хэрэгжүүлэх дээр тодорхой үүрэг чиглэлийг өгсөн бас би та бүндээ танилцуулъя. За Монгол улсад итгэмжлэгдсэн баталгаажуулалтын 12 байгууллага үйл ажиллагаа явуулж байгаа. За эдгээр байгууллагуудаар баталгаажуулалтын үйл ажиллагаа явуулахад нийт аж ахуйн нэгжийн 10% одоо үйлчилгээний салбарт үйл ажиллагаа явуулж байгаа. Аж ахуйн нэгж хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэгч аж ахуйн нэгжүүдийн баталгаажуулалтыг хийхэд үйлдвэрлэгчдийн 10% баталгаажуулсан ийм дүн гарч ирж байгаа. Энэ бол одоо маш хангалтгүй үзүүлэлт. Нэгэсэндээ хүнсний үйлдвэрлэл эрхэлж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд 10% нь баталгаажуулалтыг хийсэн ийм дүнтэй байна гэсэн. Төрийн байгууллагын тогтолцоо бодлого шийдвэрээс эхлээд ард иргэд аж ахуйн нэгжүүдийн өдөр тутмын үйл ажиллагаатай холбоотой бүхэл салбарт стандарт хамааралтай. Улс орны хөгжлийн үндэс нь стандарт. Стандарт гэдэг бол улс орны хөгжлийн гол шалгуур, үндэсний аюулгүй байдлын баталгаа. Хүн амын амьдралын чанарыг сайжруулах үндэс суурин учраас засгийн газар стандарт хэмжилтийн салбарын шинжилэлд онцгой анхаарал хандуулахар болжээ. Стандарт хэмжилтийн газрын дарга Билгүн. Энэ оны стандартчлалын ажлын төлөвлөгөөнд төрийн 11 байгууллагын 107 стандартыг батлуулахар тусгасан. Үүний 644 нэрийн бүтээгдэхүүн үйлчилгээг заавал баталгаажуулалтанд хамруулахар заасан ч одоогоор 344 тодорхойлбол 53.4% баталгаажуулаад байна гэж танилцууллаа. Өнөөдрийн байдлаар эцэлэн батлаагүй 12 техникийн зохицуулалт энэ оны төлөвлөгөөнд тусгасан нийт 55 стандартаас 25 стандартыг энэ онд багтаан батлуулахыг холбогдох газруудад үүрэг болгожээ. Орчны бохирдлыг бууруулах үндэсний хороо агаарын бохирдлын эсрэг шуурхай штаб байгуулж ажиллана. Монгол улсын сайд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Амар Баясгалан орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооныхон агаарын чанарын суурин харуулын дамбаржаа станц таван толгой түлш компани хэрэглэгчдэд үйлчлэх албаны хяналтын нэгдсэн төвд ажиллалаа. Нийслэлд 197 мянган өрх сайжруулсан түлш түлж байна. Тэдгээрийн 80 гаруй мянган стандартын бус гэмтэлтэй зуухтай гэсэн статистик гарчээ. Үүнээс шалтгаалж галлагааны үеэр хүний амь нас эрүүл мэнд эрсдэх аюул гарч болзошгүй учраас ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэн зэрэг тусламж шаардлагатай өрхүүдийн зуухыг засварлах яндан хөөлөх зэрэг ажил хийж байгаа талаар хэрэглэгчдэд үйлчлэх албаны хяналтын нэгдсэн төвөөс мэдээлсэн байна. Мөн 44 мянган өрх угаарын хий мэдрэгчгүй байна. Агаарын бохирдол буурахгүй байгаа үндсэн шалтгааныг иргэд рүү чиглүүлэхээс илүүтэйгээр төр өөрөөс шалтгаалах арга хэмжээнүүдэд яаралтай авч хэрэгжүүлэхийг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Амар Баясгалан үүрэг болголоо. Дулааны цахилгаан станцуудын утааны шүүлтүүрийг стандартад нийцүүлэх, автомашинаас гардаг хорт утаанд хяналт тавих зэрэг иргэдээс шалтгааллахгүй асуудлуудад бохирдол бууруулах үүрэг хүлээсэн алба хаагчид анхаарч ажиллах цаг болсныг хэллээ. Орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооноос шуурхай штаб байгуулан ажиллана. Энэ штаб нь агаарын бохирдлыг бууруулах арга хэмжээнүүдийг нэн даруй хилцэж, шийдлүүдэд яаралтай хэрэгжүүлэхийг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга үүрэг болголоо. 8.11 хөтөлбөрөөр засгийн газрын ээлжит хурлаас гарсан шийдэл шийдвэрийг дуулглаа. Бэлтгэсэн зол зоя, найруулагч Баясгалан, нэвтрүүлэгч Цэвэлмаа.